Хоёр талд англи монголоор гарч байгаа баха гэж бодож байна. За эрчим хүчний салбар 2001 оны хүртэл босоо тогтолцоотой. Эрчим хүчний төв эрчим хүчний системээс бүх одоо орлого байрладаг. Ийм босоо тогтолцоотой байсан. За 2000 онд USAID-тай Америкийн нэгдсэн улсын хөгжлийн хамтын ажиллагааны байгууллагатай бас хамтарч ажиллаж хууль эрх зүйн шинжилгээ хийхэд гол дэмжлэг үзүүлсэн байдаг. За 2001 онд батлагдсан эрчим хүчний хууль энэ салбарыг босоо тогтолцоог бас задлж бие даасан 18 төрөөмжт компанийг байгуулж, зохицуулах хороог байгуулж өгч эхний эрчим хүчний хуулийг батлуулж салбар одоо зах зээлийн харилцааны эхний шатанд шилжих ийм гарааны алхам болж явсан. За бидний одоо энэ салбарт хууль эрх зүйн гол зохицуултыг хийж байгаа хууль маань бол эрчим хүчний тухай хууль байна. За хамгийн сүүлд одоо 15 онд нэмэлт өөрчлөлт хийсэн. За гол зорилго нь бол энэ салбарыг зах зээлийн зарчмаар ажилуулах зарим томоохон төслүүдийг хэрэгжүүлэхэд гарц гаргалгаа гарах үүднээс бас зохицуулалтуудыг нэмсэн ийм өөрчлөлтийг хийсэн байдаг. За дараагийн хууль нь бол сэргээгдэх эрчим хүчний тухай хууль. Энэ хуулиа бол бид нар бүгдээрээ мэднэ. Мөн 15 онд эрчим хүчний хэмнэлтийн тухай хууль батлагдаж эрчим хүчний зохицуулах хороо яг энэ хэмнэлтийн хуулийг хэрэгжүүлэгч нарийн бичгийн даргын газрын үүргээ гүйцэтгээд ажиллаж байна. За энэ гурван хуулийн хүрээнд салбарын хууль эрх зүйн орчин маань зохицуулагдж байна. За өмнө нь бол одоо эрчим хүчний салбарт бас салбарын бодлого тусгасан олон үндэсний болон салбарын хэмжээний төлөвлөлтийн баримтчгүүд байсан. За 2020 онд хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль батлагдаж хэрэгжиж эхэлснээр энэ өмнөх одоо хөгжлийн бичиг баримтуудыг хүчингөө болгож шинээр одоо шин сэргэлтийн бодлого гэдэг энэ бодлогын хүрээнд Монгол улсын урт хугацааны бодлого алсын хараа 2050-ийн хүрээнд даган гарах дэд одоо салбарын бодлогоудын бичиг баримтаар салбарын төлөвлөлтийн бичиг баримтууд тогтож явж байгаагаар болсон. За хууль эрх зүйн орчин маань бол одоо бидний юм байна. За хэдгээр хууль эрх зүйн хүрээнд ер нь бол одоо эрчим хүчний салбар цахилгаан дулаа үйлдвэрлэх, дамжуулах, түгээх, хангах гэсэн ийм үйл ажиллагааны дөрвөн сегмент байна. За энэ хүрээнд салбарын үйлдвэр компаниуд харьяалагдах тусгай зөвшөөрлөө авч үйл ажиллагаагаа явуулж байна. За дулаан цахилгаан хослуу үйлдвэрлэх болон дам цахилгаан үйлдвэрлэх 26 одоо байгууллага компани байна. Дан дулаа үйлдвэрлэх 28 компани байна. Эдгээр бол үйлдвэрлэх тусгай зөвшөөрлөө аваад ингээд үйл ажиллагаа нь явж байна. За дамжуулах тусгай зөвшөөрлөлтэй дамжуулах үйл ажиллагаа эрхэлж байгаа 3 компани байна. Цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ, баруун бүсийн эрчим хүчтэй, Алтай хөлөөс эрчим хүчтэй. За одоогоор түгээх хангах үйл ажиллагаанууд маань Монгол улсад бол 1 компани хүрээнд ингээд яваад байгаа. Түгээх хангах 2 өөр чиглэлийн үйлчлэлийн юм сегмент. За түгээх дээр нийтдээ дулаан түгээх 97, цахилгаан түгээх 31 одоо компани үйл ажиллагаа явуулж байгаа юм байна. Эдгээр маань бүгдээрээ хангах тусгай зөвшөөрлөө хамтдаа аваад үйл ажиллагаа явуулж байна. Ер нь бол онлайн хувьд үйлдвэрлэх, дамжуулах, түгээх, хангах гэсэн энэ одоо эрчим хүчний салбарын дөрвөн сегмент дээр үйлдвэрлэх, хангах хоёр дээр өрсөлдөө үүсгэж эдийн засгийн үр хэшгийг авчрах боломж илүүтэй байдаг. Дамжуулах, түгээх дээр өрсөлдөө үүсгэхэд бас хүнд. Өрсөлдөж байна гэд хажуугаар нь дамжуулах шугам шинээр татахгүй
түгээх шугам айл руу давхар оруулах гэдэг ойлголт байдаг. Тэгэхээр дамжуулах түгээх маань ер нь бол зүй ёсны монопол үйл ажиллагаанууд. Тэгэхээр Монгол улсын хувьд бол үйлдвэрлэх хангах хоёр энэ сегмент дээр илүү хувь хүчлийн оролцоог нэмэгдүүлж өрсөлдөөнийг бий болох ийм боломж бол ойрын хугацаанд бол байгаа гэж харж байгаа. За эдгээр компаниуд маань дээр чиглэлийн хүрээнд эрчим хүчний салбарын бүтц зохион байгуулалтыг харахад бид нар хуулийнхаа дагуу зохицуулах ороо маань үн тарифаа зохицуулж харьяа компаниудынхаа тарифыг тогтооно. За төрийн одоо бол энэ салбарт бол төрийн эмчит компани давмгайлсан ийм бүтц тогтолцоо байна. За энэ нь нэг жоохон хугацааны хоцролттой шилждэг юм байна. За эрчим хүчний салбар өнөөдөр бол одоо газар нутгийн алслагдмал ийм бүтэц зохицолцооноос шалтгаалж ерөөдөө дөрвөн бүст хуваагдаж үйл ажиллагаа нь явж байна. За баруун бүсийн эрчим хүчний системийн нийт одоо үйлд хэрэглээнийхээ 80% Оросын холбооны улс болон Хятадаас импортлж цахилгаан эрчим хүч авч байна. За одоо саяхан ажилтанд орсон мянгатын нарны станц болон дөрвний усны станц дотоодын үйлдвэрлэлийг явуулж байна. Ер нь бол 80% одоо импортоор авч байна. Төвийн бүс бол одоо бас 20% импортоор авч байна. Ер нь бол улсын хэмжээл ингээд дүгнээд үзэхэд импортын цахилгаан эрчим хүчний эзлэх хувь хэмжээ 20.9% байна. Бусдын дотоодоос үйлдвэрлж байна. Голлох нөлөө үзүүлж байгаа нь оюудлагын компани импорт нийт одоо импортын 65.97% бол эзэлж байгаа маа. За шин сэргэлтийн бодлого гарсан. За үүнд бол эрчим хүчний сэргэлтийн тодорхой зорилтууд тусгсан. За бид нар бол одоо эрчим хүчний хөгжлийн зорилтууд ямар байдгийг бид нар бүгдээрээ мэднэ. Дотооддын үйлдвэрлэлийнхаа хэмжээг нэмэгдүүлээ. Шинээр дамжуулалт түгээх сүлжээгээ шинжилээ. Сэргээгдэх эрчим хүчнийхээ оролцоо зүй зохистой одоо уншилтаагаар нэмээ. За энэ дээр сэргээгдэх эрчим хүчнийхээ нөөц баялаг дээр тулгуурлаад экспортлогч улс орон болъё гэсэн иймэрхүү зорилтууд бол одоо голцоо эрчим хүчний салбар дээр томьёологдж явдаг. За гол энэ зорилтууд маань энэ шин сэргэлтийн бодлогын эрчим хүчний сэргэлтийн зорилтод тусаад явж байгаа. За Монгол улс маань дэлхийн олон нийтийн өмнө бас үүрэг хүлээж байна. Монгол улсгээ тусдаа одоо юу гэдгийг атмосфертэй ийм тусдаа зүйл байхгүй. Нэг дэлхийн хамтын харилцаг байна. За дэлхийн одоо хамтын олон нийтийн өмнө хамтарсан үүрэг харилцагчдын өгүүлэлт Парисын гэрээнд нэгдэж үндэсний тодорхойлсон хувь нэмрээ гаргаж өгсөн байна. Шин сэргэлтийн бодлого Алсын хараа 2050 гэсэн улсын хөгжлийн томоохон бичиг баримтуудад ногоон одоо байгаль ээлтэй дэвшилтэт технологийн нэвтрүүлэх сэргийгт эрчим хүчийг хөгжүүлэх гих мэт зорилго зорилтууд маань туссан байна. Тэгэхээр бид нар бол одоо шинэ эрчим хүч сүүлийн үед одоо бид нар сэргийгт эрчим хүч гэж ярьдаг. За зарим улс орнууд бол зөвхөн нар салхиа салгаад шинэ эрчим хүч өдр гэж нэрлэдэг болсон байна лээ. Тэгэхээр энэ шинэ эрчим хүчний төрлүүдэд хөгжүүл хэрэгцээ шаардлага бол бидэнд байна. За 2007 онд бид нар сэргээгдэх эрчим хүчний хуультай болсон. За 2007 онд энэ хууль гатлагдчихад Монгол улсад итгэх гадны хөрөнгө оруулалтын хэмжээ бага байсан. Хөрөнгө оруулагчдын итгэл үнэмшил. Тухайн үед бол зайлшгүй гадаад валютаар одоо фидинг тариф буюу худалдаж авах тарифыг доллараар ингэж тодорхой зааж өгч энэ тарифыг хуулиндаа зааж өгсөний хүчинд одоо 9% хэвшлийн нар цалихны эрчим хүчний их өсрийн төсөл хэрэгжчихсэн байна.
Энэ хууль маань тухайн цаг үедээ үүргээ явуул гүйцэтгэжээ. 19 онд орсон нэмэлт өөрчлөлтөөр энэ одоо үн тарифын доод хязгаарыг авч хайсан. За, ер нь бол аукцион зохион байгуулж цаашид дэлхийн нийтийн жишгийн дагуу аукцион зохион байгуулж сэргээхт гэрч мөшнийхөө төслүүдийг хөгжүүлэх ийм зохицуулалт бидний одоо сэргээхт гэрч мөшнийн хувьд орж ирсэн байгаа. За, үндэсний тодорхойлсон хувь нэмэрт Монгол улс ямар үүрэг хүлээсэн байгаа вэ гэхээр, хэрвээ Монгол улс ямар нэг одоо ногоон хөгжлийн чиглэлд тодорхой арга хэмжээ авахгүй бизнес as usual буюу өнөөдрийнхөө чиг хандлагын дагуу явбал 2030 оны түвшинд жилд 74 сая тонн хөлөмжийн хий үйлдвэрлэх нэ. Энийг одооноос арга хэмжээ авч 30 оны түвшинд 57 сая тонн хөлөмжийн хий бууруулах, болгож бууруулах ийм үүрэг зорилголт амлалт авсан байна. Гол одоо хөлөмжийн хий бүрдүүлэх салбар нь эрчим хүчний салбар 66.7% байна өнөөдрийн байдлаар. Тэгэхээр эрчим хүчний салбарт ногдж байгаа үүрэг хариуцлага маань